Энэ сургууль бол Монгол улсын хөдөө аж ахуйн, мал аж ахуй, үйлдвэр аж ахуйн бүх газруудад мэргэжсэн бэлтгэдэг. Одоогийн байдлаар энэ сургууль 30 гаруй төрлийн их бага хэмжээгээр 2 3 жилээр одоо төгсөлтийг төгсгөж гаргаж байгаа. Манай сургуулийг төгссөн олон төгсөгчид аж ахуй, үйлдвэрийн газар ажиллахаасаа гадна том том уурхайнуудад ажиллаж байгаа. Тэгэхээр манай сургуулийг төгссөн төгсөгчдөд бол тийм ажлын байр олдохгүй гэдэг тийм юм байдаггүй юм. Хаана бол тэр газар л одоо очиж ажиллахад бэлэн. Сургуулийн маань олон жил ажилласан алдар цуутай эрдэмтэн мэргэд мэргэжлийн багш нар энэ сургуулийн түүчээ болж энэ сургуулийг хөл дээр нь босгож авч явж байгаа. За, би бол энэ сургууль 56 жилийн түүхийг өнгөрөөсөн хүн. Энэ сургууль миний амьдрал, ажил хөдөлмөрийн одоо өсгөж өгсөн, гаргаж өгсөн ийм сайхан сургууль байгаа юм.